Таны үнэт цагийг хэмнэж зөв сонголтыг санал болгодог бизнесийн үнэ цэн нэвтрүүлэг эхэлж байна. Энэ удаагийн дугаараар Монгол оюун санаа, сэтгэлгээний хөгжлийг дэлхийд таниулах зорилготой Mons Group, Mons Cosmetic-ийг үзэгч та бүхэнд танилцуулъя. Mons Group нь Монгол улсдаа үйлдвэрлэгч ууган компаниудын нэг юм. Харин гоо сайхны үйлдвэрлэл, худалдааны чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг Mons Cosmetic хязгаарлагдмал хувь заяат компани нь 1990 онд үүсгэн байгуулагдсан бөгөөд анх булаг, марал нэртэй гоо сайхны бүтээгдэхүүнээ үйлдвэрлэн зах зээлд нийлүүлснээр бизнесийнхээ гарааг эхэлж байсан түүхтэй юм. 28 жилийн түүхэд Mons Cosmetic компани дотоодын гоо сайхны үйлдвэрлэлийн зах зээлийн 61%-ийг эзэлсэн үндэсний шилдэг хүчирхэг компанийн нэг болж улам бүр өргөжин хөгжсөөр байна. За, 2017 онд бид нар нийт шинээр 15 нэр төрлийн бүтээгдэхүүнийг амжилттайгаар одоо зах зээлд нэвтрүүлсэн ийм жил болж өнгөрсөн. Үүн дотор хамгийн амжилттайгаар явж байгаа бүтээгдэхүүн гэвэл одоо Биомны халаган андтай болон чихэр хивсний андтай хоёр төрлийн шампунь маань бол гарсан даруйд бол хэрэглэгчдийн таашаалд маш их нийцэж 2017 онд бол маш сайн борлуулалттай байсан. За, мөн ялгаагүй 2018 онд ч гэсэн энэ нэр чинь алдалгүй бас маш сайн явж байна. Тэгээ үүний дагуу бид нар бас тус бүтээгдэхүүн дээр шинээр нэмэлтээр нэр төрлүүдийг бол нэмж олшруулахаар төлөвлөж байгаа. За, тэгээд 2017 онд бас бидний томоохон амжилтуудын нэг бол олон улсын чанарын менежментийн тогтолцооны ISO 9001:2015 стандартыг Монголд одоо гоо сайхны бүтээгдэхүүн үйлдвэрлэлийн салбарт хамгийн анх нэвтрүүлсэн одоо ийм анхдагч гоо сайхны компани болж одоо чадсан байгаа. Тэгээд тус стандартыг нэвтрүүлснээр бол бид нар бас үйлдвэрлэж байгаа 70-аад нэр төрлийн бүтээгдэхүүнээ бас олон улсын стандартын түвшинд хэрэглэгчийн одоо таашаалд нийцсэн, хэрэглэгчийн бүхий шаардлагуудыг хангасан ийм стандартаар бол үйлдвэрлэж одоо явж байгаа. Mons Cosmetic компани энэ жилийн тухайд өөрийгөө хүндэлдэг эрхэмсэг охид бүсгүйчүүдэд зориулан Biogen брендийн бүтээгдэхүүнээ шинэчлэн хэрэглэгчдийнхээ гарт хүргэсэн юм. Мөн хэрэглэгчдийн үнэнч хэрэглээ болсон Bioman брендийн хоёр төрлийн шампунь болон тансаг үнэр тааламжит чийгшлийг агуулсан таван төрлийн гарын тосыг эрхэм хэрэглэгч танд санал болгож байна. Biogen брэнд гоо сайхны бүтээгдэхүүндээ 2018 оны шинэ технологи болон сав баглаа буудлын шинэчлэлт хийн дахин шинээр нэвтрүүллээ. Технологийн хувьд өмнөх бүтээгдэхүүн коллагены агуулмжтай байсан бол шинэ Биогенд гиалуроны хүчил хэмээх онцгой онц найрлагыг нэмснээр арьсанд үүсэх хөгшрөлтийн гол асуудлыг шийдэж өглөө. Биоген гоо сайхны иж бүрдэлд Биоген үрчлээний эсрэг тос, Биоген үрчлээний эсрэг зонхины тос, Биоген үрчлээний эсрэг гарын тос, Биоген үрчлээний эсрэг серум гэсэн дөрвөн төрлийн бүтээгдэхүүн багтаж байна. Үйлчилгээний хувьд Биоген гоо сайхны иж бүрдэл нь шиа тос, коллагентэй тос агуулсан учир арьсанд дээд зэргийн тааламжит чийгшлийг өгч нарны хорт нөлөөнөөс хамгаалан үрчлээг багасгах үйлчилгээтэй. Тансаг үнэрт таван төрлийн гарын тос. Эдгээр тос нь таны гарын арьсыг гадны нөлөөллөөс хамгаалахаас гадна хуурайссан болон хагарсан арьсыг дээд зэргээр нөхөн төлжүүлж, хумсанд гүн тэжээл өгч эрүүлжүүлж гялалзуулна. 17 цагийн турш арьсыг зөөлрүүлж чийгшүүлэх үүрэгтэй үнэр ялдам гарын тоснуудыг хэрэглэгч та бүхэнд санал болгож байна. Marry Me шинэхэн гүзээлзгэн шүслэг тарвасны амтлаг үнэрний төгс зохицол нь таны гарын арьсыг зөөлрүүлэн бүсгүй таны төрөлх гоо үзэсгэлэнг тодруулна. Hello Angel бадам луйхай цэцэгний анхилуун тансаг үнэрт тос нь гарын арьсыг булбарай зөөлөн болгон чийгшүүлж бүсгүй таны хүсэл мөрөөдөлд хөтөлнө. Love Romance байгалийн зэрлэг жимс цэцэгсийн анхилам үнэрийг төгс хослуулснаар гарын арьсыг булбарай зөөлөн болгож бүсгүй танд хайрын мэдрэмжийг бэлэглэнэ. Dark Rose цахилдаг сарнай сарана цэцгийн тансаг нийлэмж нь гарын арьсыг толигор болгон зөөлрүүлж бүсгүй таны дотоод гоо сайхныг тодтгоно. Unique Kiss бөөрөлзгөн анар жимс өвөрмөц цээний ягаан цэцэгсийн зохимж нь гар хумсыг тэжээлээр ханган тайвшруулахын зэрэгцээ бүсгүй таны өөртөө итгэх итгэлийг сэргээнэ. Биомон гурамсан хандатай шампунь үсний ургалтыг түргэсгэж урт өтгөн болгоно. Тослогийн түвшинг тэнцвэржүүлж хуйхыг гүн цэвэрлэнэ. Үс уналтыг зогсооно. Найрлаганд халгай, цагаангай, хумсан цэцэг. Биомон чихэр үсний хандтай шампунь. Хагийг арилгаж хуйханд тэжээл өгнө. Хурай болон хугаралттай үсийг эмчилнэ, үсийг гялалзуулж өнгөлөг торгомсог болгоно. Монгол бүсгүй таны арьсыг Монс тодорхойлно.